Сайн байцгаана уу үзэгчдээ, сайн Улаанбаатар нэвтрүүлэг маань хөөрхөн дадал хаяг дээр контент бүтээгч Анх Баяр миний биеэр цааш үргэлжилж байна. За энэ удаагийн зөвлөгөөний цагаараа би та бүхэндээ сонирхолтой мэдээллийг бэлтгэсэн байгаа. Манай энэхүү булан бол арьс арчилгааны талаар өөрийнхөө арьсандаа ямар бүтээгдэхүүнийг сонгож хэрэглэх орц найрлагандаа анхаардаг талаар ярьдаг. Гэхдээ бид бүхэн яг энэхүү арьс арчилгааны талаар суур ойлголтуудыг бол авах нь зүйтэй гэж үзсэн учраас өнөөдөр би та бүхэндээ арьс арчилгаан дээр хүмүүсийн гаргадаг алдаануудын талаар хүрэхээр бэлтгэсэн байгаа. За тэгэхээр бүгдээрээ одоо шууд сэдв рүүгээ орцгоё. За хамгийн түрүүнд арьс арчилгаан дээр гардаг хамгийн түгээмэл алдаануудын нэг бол хит олон бүтээгдэхүүнийг нэг арчилгааны шатан дээр давхарлаж хэрэглэх байдаг байгаа. Хүмүүс ихэнхдээ бодохдоо илүү олон бүтээгдэхүүн хэрэглэх тусмаа илүү сайн үр дүнтэй гэж боддог. Гэхдээ яг үнэндээ энэ нь арьсыг зочроох бас эрсдэлтэй байдаг байгаа. За өнгөрсөн удаагийнхаа зөвлөгөөний цагуудаар би та бүхэндээ маш олон орц найрлагын тухайд хэлж өгчээсэн. Тэгвэл тэрхүү орц найрлагуудыг хамт хэрэглэхэд зохисгүй орц найрлага гэж бас байдаг байгаа. Тэгэхээр та бүхэн маань яг одоо энд харагдаж байгаа хуудас руу анхаарлаа хандуулаарай гэж хүсье. За хамгийн түрүүнд бол бид бүхэн ретинол болон витамин С гэдэг орц найрлагыг нэг шатанд бол хэрэглэхэд маш зохимжгүй байдаг байгаа. Яагаад гэвэл энэхүү хоёр орц маань маш хүчтэй орц найрлага, хамтдаа хэрэглэх юм бол хүний арьсыг зочроох эрсдэлтэй байдаг байгаа. За үүний дараагаар AHA, BHA болон витамин С гэдэг орц найрлагыг мөн хамт нь хэрэглэхэд зохимжгүй. Яагаад гэвэл энэхүү хоёр орц маань өөрөө хит хүчлэг арьсыг мөн эмзэг болгодог байгаа. Өөрөөр цагт хэрэглэнэ гэсэн үг. Оройны арьс арчилгаан дээр гуйжуулах бүтээгдэхүүн буюу AHA, BHA-тэй орцтой бүтээгдэхүүнээ хэрэглээд өглөөний цагаар антиоксидант өндөртэй учраас витамин С-г сонгож авч хэрэглэхэд тохиромжтой байдаг байгаа. За дараагийн орц найрлагын хувьд бол бензол пероксидыг ретинолтой хамт хэрэглэхэд бас тохиромжгүй. Яагаад гэвэл энэхүү хоёр орц найрлагыг хэрэглэсэн тохиолдолд бас хүчтэй орц найрлага учраас нэг нэгнийхээ үзүүлэх үйлчлэгээний хүчийг нь сулруулах боломжтой байдаг. За мөн дээрэс нь арьсыг зочрооно. За үүний дараагаар ниасинамид болон витамин С гэдэг орц найрлагыг дээр үеийн арьс арчилгаанд бол хамтд нь хэрэглэхэд зохимжгүй гэж үздэг байсан. Гэхдээ сүүлийн үед гарч байгаа бүтээгдэхүүний хувьд бол орж байгаа орц найрлагын хувь нь багасаад хамтд нь хэрэглэхэд бол боломжийн бүтээгдэхүүнүүд гарч ирсэн. Гэхдээ эмзэг арьстай болвол би бол танд ниасинамид болон витамин С-г хамтд нь хэрэглэхэд зохимжгүй гэж зөвлөх байгаа. За бид бүхний гаргадаг бас нэгэн том алдаа байдаг. Тэр нь гуйжуулагчийг нэг дор хэрэглэх. Одоо жишээ нь та бүхэн давхар цэвэрлэгээнийхээ үе шатны дараа нөгөө бөмбөрдөг гуйжуулагчаа хэрэглээд дахиад яг үндсэн арьс арчилгаа руугаа орохдоо шингэн хэлбэрийн AHA, BHA орсон бүтээгдэхүүнийг хэрэглэж өгснөөрөө энэ нь өөрөө давхар гуйжуулалт болоод эхэлчихэж байгаа. Тэгэхээр нөгөө бидний арьсны хориг буюу скин барьер маань гэмтээд арьсны хамгаалах бүрхүүл маань нэмгэрснээрээ арьсд маш олон төрлийн асуудлууд гарч ирэх эрсдэл бол үүсдэг байгаа. За хамгийн сүүлд нь бол энд харагдж байгаачлан ретинолыг physical scrub буюу нөгөө физик гуйжуулагчтай хамт нь хэрэглэхэд бол зохимжгүй. Яагаад гэвэл энэ нь мөн арьсыг эмзэгшүүлнэ, зочрооно, улайлгадаг байгаа. За харин та бүхэн энд харагдж байгаа зургийг харж байвал амьдралынхаа туршид хэрвээ та нарны тосыг хэрэглэхгүй байх, эсвэл зөвхөн би гэрээсээ ажилдаг болохоо надад нарны тос хэрэггүйч гэдэг юм уу? Эсвэл өвлийн үйлрэлд би нарны тосыг хэрэглэх шаардлагагүй гэж бодоод нарны тосыг хэрэглээгүй тохиолдолд арьс маш ихээр хөгшөрж, өнгөө алдаж, маш олон юм бараан туяанууд гарч ирдэг байгаа. За харин доор харагдж байгаа зургийн хувьд бол нарны тосыг идэвхтэйгээр хэрэглэсэн хүний арьс бол яг та өндөр настай болсон ч гэсэндээ таны арьсан дээр ямар нэгэн гинтийн хар толбнууд, бараан толбнууд гарч ирэх эрсдэл нь бол буурдаг. Тэгэхээр та нарны тосыг хизээч арьс арчилгаанаасаа орхигдуулж болохгүй. Гадаа наранд гарахгүй байсан ч гэсэндээ гэртээ байгаа ч гэсэндээ нарны тосыг өдөр тутамдаа 2 цаг тутамдаа сэргээж өгөх нь маш зүйтэй байдаг байгаа. За арьс арчилгаа гоо сайхны булангийн маань ивент тэтгэгч байгууллагаар Солонгосын Inari брэнд хамтран ажиллаж байгаа. Та бүхэндээ маш их баярлалаа. Сайн Улаанбаатар нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Нэвтрүүлэгтэйгээ хамт байгаарай. Баярлалаа. Баяртай.